Дэлхий дээр архи цогтууруулахундаа хэтрүүлэн хэрэгжилсний улмаас 1 секунд тутамд 6 хүн нас орж байна. Монгол улсын хэмжээнд ч ялгаагүй нас оролтын 3 дахь шалтгаан болсоор байна. Архинд донтох өвчний тархалт хүн амын 6% хамарсан бол үндэсний аюулгүй байдлын хэмжээнд авч үздэг дэлхийн жишиг байдаг бол манай орны насанд хүрэгчдийн 39% нь архинд донтох эмгэгтэй гэсэн судалгаа гарсан. Гэмт хэрэг зөрчил, өвчин эмгийн 75-80% нь архиталтаас үүдэлтэй гэдгийг мэрэгжилтнүүд сануулж байна. За, нийслэлийн төргөн тусламжийн төвд бол хоногтоо 1000-аас дээш дуудлага, 1000 орчим, одоо яг оргил ачааллынхаа үед бол 1500, 1600 дуудлага дуудлаганд 24 цагт хоногтой үйлчилдэг. Баруун гарт нь шашхаад байна. А үүнээс бол нэг 200 гарам, 300 орчим нь бол арх сохтуутай холбоотой дуудлага байна. Тэгээд насаар нь ингээд үзэх юм бол ер нь ихэвчлэн 20-30 насны залуучууд тэр дотроо эмэгтэйчүүд тий. Гэхдээ сүүлийн үед бол бас эмэгтэйчүүд бас их одоо бас дууддаг болсон. Ар гэр ихнийхээ уцыг хэлж чадах уу та? Одоо олон хоногоор архи хуугаад архины хордлогом их орж ийн. Одоо зочид буудлуудад их одоо архитай сохтуурч одоо ар биеийн байдал нь муудж ийн. Гэртээ мон ингээ гадуур явж хит хоног архи хуугаад ирсэн гээд гэртээ насурч байна. Сохтуутай холбоотой дуудлага бол одоо холцуул ухаангуу татаад тий гудамж нь ухаангуу унтсан байна гэдэг гэж орж ирдэг. Тийм учраас энэ бол яралтай дуудлаганд очоод энэ дээрээ төрүүлж очно, гудамж унтсан хүн дээрээ төрүүлж очно. Тэгэхээр зэрэг цаатлынх нь өшөө нөгөө яралтай дуудлагануудын хүлээгдэл цаатал буурна тий. Настай хүмүүс ухаангуу болцсон гэсээ төрөх жирэмсэн тий. Одоо хүүхэд магадгүй хүндэрсэн, татцсан хүүхэд мөхтийн дуудлага нь хойшлогдоод байгаа гэсэн үг шүү дээ. Сохтуу ингээд архи утсан өөртөө дуудлага өгдөг ганцаараа байна, би гэртээ гээд дуудлага өгдөг тохиолдол бас хоногт бол хит хит орж ирдэг. Утсний цаанаас одоо эвгүй зүүхсүү харьцаал ингээд дарамтлсан байдалтай тийм тохиолдол байдаг. Нөгөө дуудлаган дээр очиход маань хитгэ минутын дараа нөгөө хүмүүс нь хаалга тайлж хөхгүй сохтуу унтцсан тий. Цаахгүй нөгөө хүн тасраад унтсан. Эсвэл бол би отов үзүүлэхгүй. Тэгээ бүр сохтцсан. Нөгөө төрүүнийхээ байжсэн байдлаас илүү нөгөө дуу ярианых нь өнгө сохтуу. Тэгээд би дуудлага өгөөгүй, үзүүлэхгүй гэдэг тохиолдол бол нэлээд байдаг. Хэд хоног уусан юм бэ хаа? Ойлцоосоо 3 өдөр уусан. Тэгэхээр зэрэг арх сохтуутай холбоотой дуудлага бол асар их хор хүнэлтэй байна. Өнөө аа байна. 103 юм шиг дуудлага өгснө. За. Наад хүн чинь хаахан барилттай бол. Энэ хайгын тодорхойгүй. За. За, зааж, зааад очлоо. За, зогсчихоорой. Нийт одоо сутугаа төвч бол одоо ч замын хөдөлгөөнд орсон жолооч нар маань одоо өөрснөө ер нь тайлбар өгтөө одоо баг хэмжээний зүйл хэрэгэлсэн ойрхон газар одоо төвчлэг жолооч чинь гэсэн тийм тайлбарыг өгч байгаа. За энэ маань өөрөө нөгөө зам төрийн орцол холбогдох одоо нөхцөлөнд бүрдж байгаа. Тийм зэрэг бол тэг зүүнийн 20-с дээш бол одоо энэ их хас хэмжээний гэж үзэж байгаа. А тэг зүүнийн доош шууд бол одоо цотлын зэрэг багтаа гэж үзэж байгаа. Гэхдээ бол тэврийн үстэй цааш шууд жолоодхыг бол хоригдлоо. Хоногт бол 50-80 одоо цотлын жолоочийг бид журмж байгаа. А гэтэл цаана бас биднээсээр одоо илрээгүй биднээс одоо хол энэ хэн шатраснаас хол байж байгаа. Мацтай зам төрийн бол орж байгаа жолооч нь маш их байгаа. Энэ маань бол одоо орон нутгийн зам дээр онгоц хэлбэрээр замун устгийн улмаас гадар дээр хүн айнасаа хатсан ийм харамстай зам төрийн болоод гардаг. Энийн гол шалтгаан үүснө болохоор нөгөө тосуугаа сервис жолоочсоо өсөлт байна уу гэдэг. Он жолоочийг шалхад 0.56% гарсан байна. 0.56% тий. За ер нь бол сохтлын зэрэг шалтгаалаад бол жолоочийн ер нь самбаас хугацаа багасч байгаа. За мөн анхаарал бол тодорхой хэмжээгээр багасч байгаа. Энэ нь одоо нөгөө зам төрийн осол орох нөхцөл маань үрдэж байгаа. Баянгаар их сутганд хэрэлдэг тухайн эрүүл мэндийн байдал нь архины холгонд орсон эрүүл мэндийн ахшигтай тусам шаардлагатай хүмүүс бас ингэж эрүүл гэнэ их очирдаг.
2019 оны 10 сарын 2-ны байдлаар бол одоо эрүүлжлэх баримт 4775 эмэгтэй эрүүлжлэгдсэн байгаа. Энэ нь болохоор мөн оны энэ үетэй харьцуулахад бол 50% гэсэн. Нийт юм байна. Хотгоо ирж агсан цогтуу тавиад байна гэсэн дуулган байна. А. Иргэн Баатар гихч залуу хажуулахын хүнд хотгоо орилж чарсан тийм зөрчлийг таслан зогсоогоо одоо энэ садлах төр садлах эрэмжлэх байна. Хүлээж ирсэн байна. Одоо эхлээс сууж одоо тэгээд болох зөрчлөлүүлдэг чинь да. За 2019 оны 10 сарын 3-ны байдлаар одоо цаг 02 цаг 43 минут болж байна. За ингээд бол манай хүлээх ялталт сумчдаас бол 10 сарын 2-ны оройны 12-ны өглөө 8 цагаас 4-ны 3-ны 02 цаг хүртэл энэ хооронд бол нийт 450 орчим хүмүүс үйлчлүүлж байна. За үүний дотроос бол архитан согтуулалт бол бараг 70-80% эзэлж байна. За үүн болохоор зэрэг одоо өдөр насны залуучууд согтуугаар одоо тээврийн хэрэгсэл барих, мөн одоо согтуугаар хоорондоо зодоо хий танка ярих, за бусдын эрүүл мэндийн хохирох зэрэг үйлдэлүүд их гарч байна. Тэгээд энэ нь бол ерөөдөө бас манай нийгэмд бол архитект ихтэй байгаатай холбоотой. Хоёрдугаар хэсэг нь бар цэнгэний газрууд маш орой хаадаг, шөнийн цагаар ажилтдаг. Энэс болж одоо ерөөс маш их уршиг ихтэй байна. За ингэснээр бол манай эрүүлгийн бол ачаалал бол их эмтгээ энийг бараг 80% нь архитектурт холбоотой байна. Си тасаг нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарт зөвлөгөө мэдээлэл хүргэхээр наркологийн эмчийн сэтгцийн эмч Оюм Чимэг. Наркологийн эмчийн сэтгэл судлаач эмч Ан Тулаг. Наркологийн эмчийн дотрийн эмч Алтан Хуйг нар уригдлаа. Та бүхэнд энэ орой мэндийг хүргэе. За нийгэмд ерөөхдөө архитлт маш ихсэж байгаа. Тэгээ нийслэлийн хэмжээнд архитлт цогцоорхоос үүдэлтэй гэмт хэрэгүүд ерөөхдөө ямархан хандлагатай байгаа вэ? Та бүхний энэ орой амгланг хайлтгая. Нэвтрүүлгийн эхний хэсгийн зочин нийслэлийн цагдаагийн удирдах газрын урьдчилан сэргийлэх хэлтсийн ахлах мэрэгжилтэн дэд хуранда Алтан Зул. Тэр 2018 оны эхний 8 сарын дүмэтэйгээр бол одоо нийслэл хотол дээрэмдэх хулгайлах улаалтын гэмтрийг бол одоо 16.5-аас 42.3 хүртэл буурсан ийм байгаа боловч согтоогоор үлдэгдсэн гэмтрийг бол бас 42 орчим хувиар өссөн гэсэн ийм одоо бас дүмэдэ байгаа. Ийм учраас бид одоо энэ ажил сургууль цуглуулж тийм ээ одоо хүмүүсийн амралтын цаг дууссан оюутнууд өдөө орнуудаас олноороо ирсэн энэ одоо үед бол энэ хулгай гэмтрийгээс гадна энэ архитектурын цогтурхаас үүссэн сэргийлэх зогтуур үлдэгдэх гэмтрийг бууруулах зорилгоор бол шатраасан ажиллах хэмжээг зохион байгуулж ажиллаж байна. За нийслэлийн цагдаагийн байгууллага бол 2017 оны 12-р сараас эхлээд өнөөдрийн хүртэл 2 жилийн хугацаанд бол энэ зэг зэг хяналт шалгалт гэсэн ажиллах хэмжээг одоо өдөр болгоны одоо 20-ны 22 цагаас за өглөөний 6 цаг хүртэл зохион байгуулж байгаа. Тэгсэн гэдэг боловч тодорхой хэмжээгээр бас дайректоор зогтуурхтай хийх тэмцэл маань явагдаж байгаа боловч оны их 9 сарын байдлаар бол урд оны ихний 9 сартай харьцуулахад бол 74%-аар өссөн гэсэн ийм одоо дүмэдэй байна. Ийм учраас бид одоо энэ төрлийн гэмтрээс өссөн сэргийлэх зорилгоор одоо бэлёо гэсэн ийм ажил арга хэмжээгээ энийг нийслэлийн засаг даргаын тамгийн газар хөүлэг зүүн хэлтэстэй хамтарч зохион байгуулах гээд бэлтгэл ажиллагаа ангаж байна. За баярлалаа. Тэгэхээр ингээд согтуугаар үйлдэгдэх гэмтрийн тоо л ихсчээд байна тийм ээ? Гэмтрийн та өссөн байдалтай байна. Тэгвэл энэ яг энэ одоо гэмтрийн та өсөөд байгаа юм бэ? Юу хэрэгтэй хүмүүсийн архинд хандах хандлага нь архины талаарх мэдээлэл нь юу хэрэгтэй ямархуу байгаа юм бэ? За таг нь өөрөөр ер нь бол архитлт бол ер нь бол айгүй ихсэж байгаа. А тэнд бол залуужж байгаа. За архинд хандах хандлага маань бол одоо ер нь хөтөл бол одоо бүр цахаа алтж байгаа. Юу гэдэг нь хэлд задгаа байгаа. Бас одоо гэдэг баар зингийн газрууд, худалдаа үйлчлэлийн газрууд гэдэг нийгэмтэй холбоотойгоор үйлч байгаа гэдэж энэ нь цаана хүүхэнтэй маш их холбоотой. Тэр дундаа хүүхний өөрийнх нь зохион байгуулалт, хандлага, соёлтой их холбоотой.
Тийм хорц зуршлын талаарх одоо ойлголтыг мэдээгүй үгс гэж ойлгож үзэж байна л да. Тэгэхээр одоо маш олон тийм буруу ойлголтууд байдаг л да. Тийм ээ. Жишээлбэл одоо спирт хүн дутагдсан гинлээ. За өөр одоо даарахгүй тулд гэдэг ингээ тийм хүн ерөнхийдөө спирт хүнд хэрэгцээ тий. Одоо хүн байх ёстой зүйл гэж ингээ тайлбарладаг. Энийний тал дээр ерөнхийдөө яг бие махбодын талаас тий зөвлөхөд ямар Тэгэхээр энэ харилцалт гэдэг бол манай нийгмийн одоо хамгийн одоо их тулгымцсан асуудал болж байна. Хүн бол хүн болгон аз жаргалтай сайн сайхан амьдрахыг хүсдэг. Гэтэл энэ аз жаргалтай байхад одоо сөрөг нөлөөж байгаа хамгийн чухал зүйл бол энэ харилцалт байна. Тэгээ харилцалт уу одоо энэ арх ууж нээж яхав бол хүмүүсүүд бол яхав ерөнхийдөө сайхан амарлаа. Стрессээ тайлаа гэж ойлгохдаг бол цаана бидний сэтгэл зүй болон бие махбодод одоо ямар их хор нөлөө үзүүлж байна вэ? Хэсэг хугацааны дараа ямар их одоо аюул занд эсгэлж яанэ гэдэг үйл үздэг. За ер нь бол дэхнэ бол нэг стандарт хэрэглээ гэдэг нэг ойлголт байсан. А нэг хоногт нэг 25-аас 30 мл одоо цэвэр арх. За нэг лаз 33-ийн нэг лаз бий уух юм бол энэ хэвийн эрүүл мэндэд одоо хоргүй нөлөөтэй гэдэг ийм үзэл онд бол нэлээ олон жил явж ирсэн. За тэгэхээр сүүлийн үеийн судалгаагаар бол энэ стандарт хэрэглээ гэдэг юм бол худлаа байна. Энэ бол ямар ч байсан кичнээ баг хэмжээгээр уусан ч гэсэн хүний бие махбод хортой нөлөө үзүүлж байна. Гэр бүлдээ хортой нөлөө үзүүлж байна. Нийгмийн сэтгэл зүйн нөлөөлөх ус хүний бие махбод маш чухал эрхт нөлөөлж байна. За одоо тэхний үтгээр одоо 12 секунд тутамд одоо архны хордлогын улмаас одоо зүрхний шигдээсээр хүмүүс насурж байна. За тэгээ манай Монгол орнд бол илгэний хатуурал, илгэний хавдар энэ үхлийн нэгдүгээр шалтгаан болж байна. Энэ хамгийн гол одоо зөвлөх шалтгаануудын нэг нь бол энэ архаг аригталт. Тэгэхээр бол одоо илгэний архны гаралтай илгэний архаг үрвсэл гэж байна. Архны гаралтай илгэний өөхлөлт гэж байна. Архны гаралтай илгэний хатуурал өвчин байна. Архны гаралтай илгэний хавдар өвчин бол одоо манай орно маш их байна. Одоо арх гэдэг нь өөрөө бол айгуу тийм химийн бүтээгдэхүүн байгаа тийм ээ. За хүнийг бол биеийн болон сэтгэц одоо сэтгэц биеийн хараат байдалд оруулж байгаа. А тэр дундаа хүнийг одоо зан төрхийн аюулгүй асар өөрчлөлтөнд оруулж байна. Монгол улсын архитектын зөвхөн төмцөх тухай хууль 2007 онд батлагдсан. Энэ хууль зааснаар бол одоо 00 цаг хүртэл архитект зохицуулалтын тогтолтоно л гэл ингээд заасан. Гэвч л одоо иргэдийн урлын тогтоолоор болохоор 2015 онд 04 цаг хүртэл одоо ажиллаж болно. А гэхдээ бол одоо архитект зохицуулалтууда худалдахгүй гэдэг. Энэ удаа амьдрал дээр ямар байгаа 5 хүн одоо ингээд харж байна. Өөрөөр хэлбэл 4 цаг шөнийн 00 цагаас хойш ажиллаж байгаа тэр одоо нойроо хасж байгаа хоолоосж байгаа бар станыхан бол тэрийг зарахгүй байх гэж байхгүй. За 00 цаг гэхэд одоо хаадаг байхад бол бид үнэндээ бол одоо бас ороод тийм ээ 11 цаг 20 одоо 3 цаг 30 минутын цагдаагийн албагч нар ороод за одоо ингээд санаулаа тийм ээ за цагтаа хаашуу гэд ингээд өөрөлдвөл Улаанбаатар хотыг бид бас хяналтанд байж чадчихсан юм аа. Одоо эрүүл мэндийн байгууллагын 5-30 мэдэрч байгаа. Одоо бол ерөөсө 04 цаг гэдэг эхлээл шөнийн 3 цагаас хойш одоо баар тараад ирэхин алдад одоо бие ахын ач чадваргүй болсон эрэгтэй эмэгтэй залуучууд огт үгүй хэвчлэн одоо ингээд бол 18-аас одоо 30 орчим насны хэл байгаа шүү дээ. Дунд нь 25-аас 28 насныхан л энэ баар станаар үйлчлүүлж байгаа. Энэ нь юу гэхээр оюутны одоо насна төрөн одоо нэвтрүүлгийг хилж ээл л да. Хөдөө орон нутгаас ороод ирсэн эцэгхийн хараа хяналтаасаа ангижсэн өөрсдөө бол одоо оюутан болцсон бие даасан нийгэмд одоо гэдэг ийм ойлголттой хүмүүс мэн зохицуулалтандаа бөөнөрөө нийлж дарууж одоо төрөл бүрийн одоо төрсөн өдр баяр ёслол цэнгүүн юм шалтгаануудыг гаргаж ингээд тэмдэглэж байгаа. Ингээд шөнийн 4 цагаас бол одоо биеийн ач чадваргүй болсон усуд маань цагдаад дуудлага ирдэг. Биеийнхээ одоо Монгол Улсын эрүүлгийн тусгай ангийн 11-р зүйл зааснаар хүний эрүүл мэндийн халдшгүй байдлын эсвэл гэмтрийн хохирогч буюу холбогдож болж байгаа. Бусдын бие махбодод одоо санаатай болон санамсаргүй байдлаар одоо хөнгөн хөндөвтөр хүнд гэмтэл өвчрүүлдэг. Цагдаагийн байгууллагын одоо дуудлага мэдээл яваад очиход нэг одоо хэсэгтэр байгаа халагтэргэн дээр дараалаад одоо 5-6 дуудлага ирдэг. Нэгэн дээр нь очиж үзвэл нөгөөх нь үнэхээр амжилтгүй ингээд цаг дээрхгүй байх гэдэг. Нөгөөхийг нь аваад ингээд одоо энэ хүмүүс дараагийн удаад одоо 5 хүний эрүүл мэндийн салбар гэмтэл согоог сэргийн засаг хүмүүсийн төвийн одоо ачааллыг бол маш их нөлөөлж байгаа. Өөрөөр хэлбэл нэг хэсэг нь эрүүлжүүлэхэд ордог. Нэг хэсэг нь одоо хагарсан, хугарсан, гэмтсэн, одоо эрүүл мултарсан, чихэн сэтэрсэн, хамар нугарсан, нүдэн сохорсон. Ийм одоо гар гур ийм усуд бол одоо гэмтэл дээр очиж ингээд гэмтлийн ачааллыг асар их нэмэгдүүлж энэ дээр би бол хууль сахиулагч хөвт нэг зүйл боддөг юм аа. Тэгэхээр энэ одоо хуулиас давсан энэ
тогтоомжуудаа бас нэг эргэж хармаа санагдаж байна. А ер нь бол Монгол Улс бол хамгийн дээд хүчин чадалтай эрх зүйн акт баримтчг бол Монгол Улсын хууль тогтоох дээд байгууллагаас судалсан одоо хууль байдаг шүү дээ. А түүнийг дагаж бусад одоо дүрм, журам, захирамж, тогтоо шийдвэрүүд гарддаг. Ийм л учиртай тэгэл зарим тогтоолууд бол одоо ингээд хууль зорчиж гараад байгаа нь өөрөө Монголын ирээдүй болсон залуучуудыг амь насаар нэрүүл мэндээр нь цаашдын одоо Монгол Улсын ирээдүйд бол юм хохирлуулах хэмжээнд аваачаад байгаа нь бол энэ ярихгүй байхын асуудал үүсвэлээ. Улаанбаатарх бол одоо сая аль биесээ сая 500 гаруй мянган ам, за альбан бусаараа сая 800 мянган хуамтайнууд одоо метрополитен буюу тийм ээ их хот. А гэхдээ энэ үндэр бол бас тодорхой хэмжээний тэр өндөр зэрэглэлийн гадаадын зочид төлөөлөгчид ирдэг тийм ээ. Өндөр зэрэглэлтэй ийм одоо аж ахуй нэгж байгуулгууд бол цөөхөн тоогоор тэр одоо юу гэдэг нь 4 цаг хүртэл байхад тэрийг бид одоо бас одоо үгүй сарах байхгүй л дээ. Гэтэл одоо нийтлэг одоо энэ захийн хороололд байгаа шөнийн одоо тэр гэрийн хороололд байгаа газар болгон одоо энэ 4 цаг хүртэл ингэж ажиллаад байгаа нь бол энэ гинт хэрэг зөрчлийн үүр уурхай болж байгаа юм л да. Ахны савлгаа жижигэрсэн байгаа тийм ээ. Энтэй холбоотойгоор ерөнхийдөө зөрчил багасах ч юм уу тийм хандлага чинь бүр өөдөө төрхөрч байгаа байдлаа ихгүй бүр нийгмийг бүр ингэж жишээ нь одоо сая алтан зал хорондоо ярьж байгаа л да захын дэлгүүрүүд гэдэг юм тухайн хүний хэрэгцээнд тангаж гаргаж байгаа байхгүй жишээ нь одоо 0.5 мөнгө хүрэхгүй байсан бол тэр 100 грамм 50 грамм 200 грамм мөнгө хүрэх одоо тэр нөгөө бидний яриад байгаа тэр сав түүдэг гэж гораа түүдэг гэж яриад байгаа хүмүүс маань яг тэр дээр л амьдрж тэд нар л хоол хийж явж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ бол бүр одоо энэ 8 ачтын дэлгүүрийн хүмүүс энэ одоо энэ архны үйлдвэрүүд нь одоо арга нэрэсж байгаа байхгүй бүр ингээд тухайн хүний хэрэгцээнд тангасан тийм жижиг зөвлөлөд савлж байгаа нь улам их дэлгэрүүлж байгаа л хэвээр. Хууль чинь нөгөө тамхи жижиг зарж болдгоо гэдэг шиг архны хэрэгээ жижиг зүлэхгүйсэн тийм хууль ном бол байна уу байхгүй юу? Яг одоо тэ жижигэ заа нэгс юм байхгүй учраас одоо бас ингэ жижиглэж байна. Төрөө бас хэлж байгаа зүгэл дээ. Өөрөөр хэлбэл одоо нөгөө үйлчлэгээ байгуулаг бол одоо хэрэглэгч дээлнэ гэдэг шиг одоо ёктоор хэлэх юм бол тэр үйлчлэгийг хүргэж дээ шүү дээ. Өөрөөр тухайн хүний юу гэдэг 0.75-аар 0.75-аар гэдэг нь 0.5 литрээр авах боломжгүй хүмүүс а тэр үнд нь бага мөнгө тохируулахын тулд одоо жижигэл савлж ил гаргаж ийн л да. Тэгээ тэрий чин авч байгаа хүмүүсийн хэрэглээ бол багасна гэсэн ойлголт байсан байх. Иргэдийн дунд нэг юм ойлголт байна л да. Жишээлбэл сохтуугаар ямар нэгэн байдлаар төрчил гаргаад албатан саатуулах байранд төр саатуулах байр тий эрүүлжүүлэгдсэн нэгээс хоёр удаа ч юм уу эрүүлжүүлэгдсэн байдаг нөхцөлд дараагийн ямар нэгэн хэрэг төрчил гаргахад цагдаагийн байгууллагаас тусламж авахд бэрхшээлтэй байдгаа гэсэн юм ойлголтууд байгаа юм да. За энэ бол одоо эсрэг ойлголт байна гэж хэлнэ. Хуулийн хүрээнд шатраасан арга хэмжээг авч онцгойлж одоо бас хандх болгоос биш удаа дараа тий удаа дараа байдлаар тэр цагдаагийн байгууллага одоо юу гэдэг тусламж үйлчилгээ ч юм уу одоо ингэж одоо үзүүлдэгвэ арга хэмжээ авдаг байх юм бол энэ бол одоо өөрөөсөө л ойлголт болно. Цагдаагийн дэд хурандаа алтан зүйл танд байлаа. Ингээд нэгдүгээр хэсэг дуусч байна. Нэвтрүүлгийн 2 дугаар хэсгийн зочин йог бисалгалын багш Нацаг Дорж. Би нөхөртөө суугаад 12 жил болж байгаа. Тэгээд 12 жилийн хугацаанд бол анх танилцахдаа мэдээж нөгөө архны хамааралтай энтер гэдгээ ерөөсөө ярьдгүй л байсан л да. Тэгээд хүүхдтэй боллоо. Ер нь бол үерхэж явах үед ингээл үе үе алга болоод л байдаг. Тэгээд хүүхдтэй боллоо. Ер нь бол 7 хоногт 2-оос 3 удаа бараг ингээл ажилласаа согтуу ирэх юм уу? Тэгэл заримдаа найз нөхдөндөө архтаа тонох юм тохиолдол айгүйх байдаг гэсэн. Тэгэд гол нь нөгөө ингээд зогсохгүй яваад идэм билээ. Худлаа яриад арх удаг юм чи. Тэгээ би ямар архч юм уу? Би ямар арх уус юм уу? Согтуу орж ирчихэл ганц л би уусан шүү дээ. Сүртэй энтер гэх хандлага бол байнга гардаг. Ер нь бол нөгөө архнаас гаргана гэсэн эмчилгээ, архнаас гаргана гэсэн лам бөө, архнаас гаргана гэсэн им тан ерэн бүх одоо аргыг хэрэглэж үзчихсэн. Манай хадмууд ч тэр одоо бич тэр ерөнхийдөө ингээл за ингээд арх уудгуу болгочих юмсан уухгүй байлаа гэхдээ хэрэглээг нь баг болгох юмсан ядаж хідэн сараар хязгаарлах юмсан гэдэг зүйл бол одоо яг нөө гэр бүлийн хэмжээнд бол бүр хүсэл мөрөөдөл болж эхэлсэн. Орсоос лектрууд ирж ийн улаан өдрөө авч явж гаргадаг гэл вагоноор авч яваал архны эмчилгээнд авч явсан. Ямар ч нэмэр байдгүй юм бэлээ. Ер нь бол дээтлийн хугацаа нэг 3-6 сар ч гэдэг юм уухгүй байх тохиолдол бол байдаг. За архны
ийм гээд зардаг тэр имийг авч уулгаж үтсэн. Тэгээд хоолонд нь хүртэл нууцаар хийж үтсэн. Тэгээд гол нь архны архнаас хамгаалах юм чинь хоолонд ерөөсөө тийм уустгүй. Нөгөө нэг нутаглаал одоо хоолон дотор нь хийлэхэд хөвгөөд гараад ирдэг болохоор айгүй хэцүү байхгүй. Тэгээд тарган дотор зуурч сүйтэй цайманд зуурч өгч байгаа байхгүй. Тэгээд эхэндээ бол нөгөө им уусны дараагаар тэгээд тэр спрал архны спрал гэж тавиулж гээсэн. Тэгээд тэрийг тавиулснаас 3 сарын дараагаар нэг уухад бол бүр ингээд татаад цээжрээ дараа татгаад унсан байхгүй юу. Тэгээд цаа яста өгчгийм байна мэн гэд. Тэгээ одоо дахиж яста би ууж болохгүй юм байна мэн гэл тэгсэн хэрнээ удаачгүй тэгэл 2-р 3-р утгаасаа нүүр нь улаагаал би хийрн ингээл юм туураад байгаа хэрнээ уугаал тэгэл тэр чигтээ дахиад уучт юм лээ. Тэгэд хамгийн хэцүү нь одоо тийм архны эмчилгээ янз янзын юм хийлгэсний дараа бол өмнө нь уужсанаасаа бүр илүү донтоод орчдөг нь надад бол амар санагдсан. Тэгээ одоо бүр ямар арга чар угаах юм эсвэл салах юм уу эсвэл одоо тий яаж яж энэ болгон цогсох хэвтэй юм бэ гэдэг асуултын өмнө л ер нь тулгарчаал байна л да. Тэгээд ламбогоор бол явж исэн тэр сонгоны архын дүүрэгт тэр нэг толгойн тишээ илүү нэг тийм архинаас гаргадаг нэг эрэгтэй хүн байна гэж очивол тэгэл 9 шидийн л арга хэрглэжээс 9 шид ерөөсө хийч үзээгүй юм баг байхгүй. Тэгэл тэгэл заримдаа ингээл согтуу орж ирэхээр нь хэрэлдэл мэдээж тэгэл согтуу хүнтэй байна гэдэг чинь угаасаа л гэр бүлийн маргаан үүснэ ядч ил бүтэн нойртой хонохгүй штэ. Тэгэд ээжиндэ очлоо гэртээ очлоо байрлаа гэл явддаг. Тэгэл тэгэнгүүт буцаад авчрал хайчин гэрийнхэн нь бол ерөөсө тэгэл нэг миний л хамааралтай надаас л болоод хүүхэд нь ингээд архиар яваад байгаа юм шиг тэгсэн хэрнээ гадаад орчинд бол тэрийг бүр гэр бүлээрээ аягүй сайн дар чаддаг. Тэр бол ингээд одоо миний гэрийнхэнд бол надад бол амар сэтгэл сэтгэлзэн хүн бол маш хүнд тийм асуудал байдлыг л үүсгэж байгаа л да. Тэгээд гол нь нөгөө хүүхдүүдэд харахаар надад амар сэтгэлзэн бол маш хэцүү байдаг. Харах байдлаар орсон гэдээ бид нар ярьж байлаа үе шат хүндэрсэн гэдэг. Энэ тохиолдолд сэтгэл зүйд маш том гэмтэл авсан байдаг. Ар гэрээсээ одоо үүдээ нэр хүндгүй болсон байдаг. Нэг дөрөв авсан бодлоо итгэл итгэл хардах одоо үүдээ одоо бусдыг хардах болно. Өөртөө их итгэл нь бол унцсан байдаг. А зөв хоёрдугаарт нөгөө таны хүмүүс талаасаа сайн хэлсэн анхаарал өөр тогтом бүх юм суларсан. А сэтгэл зүйд бас их хүнд гэмтэл авсан байдаг. Ганцаар л үүссэн хүмүүс намайг ойлгохгүй зөвхөн одоо юу гэдэг миний одоо эргэн тойрны анаатай архиж байгаа хүмүүс одоо намайг ойлгож байгаа. А би ганцаард нь бол одоо юу гэдэг намайг ийм хурд бол би одоо юу гэдэг маш их өвсгэлдэг юм байна л. Энэ өөрөө өвчин учраас би бол архичсан биш хэвэн ягаад гэвэл надад гэр бүл байна. Би ажил хийж байна. Би хаяадаа ингэж байна тийм ээ. Би одоо уут уураад гудамжинд орчаа байна гэдэг утгаараа одоо юу гэдэг өөрийгөө өмөрөөд явж байгаа. Ийм өвчин байна одоо юу гэдэг хүндэрч байгаа. Бас сэтгэл зүйн хүмүүс Харат байдлын үед тэр юм уу мартах тий ямар нэгэн зөв шийдвэр гаргаж чадгүй байдлууд нь бол нөгөө мэдрэлийн эсвэл үйл ажиллагаатай бас нэлээд холбоотой. Нэг удаа хэтрүүлэн хэрэглэсэн арх хэрэглэхэд 8000-аас 20000 мэдрэлийн үс ингээ өгдөг гэдэг тийм ээ. За мэдрэлийн эсийн онцлог бол нэг өгсөн гэсэн одоо буцаад одоо сэргэхгүй гэсэн байгаад байгаа. За хүн ерөнхийдөө одоо 50000 мэдрэлийн эстэй гэж үзэхэд бол мэдрэлийн эсийн та цөөрэх тусан оюухан гэдэг зүйл өөрчлөлт болдог. За тэгтэл ингээд олон хоног удаан ингээд ахиуцсан хүн мэдрэлийн эсийг одоо маш олон байдлаар өгүүлсэн байна. Одоо ингээд нэг мэдрэлийн эс өгчээд буцаа сэргэдэггүй юм байна. Тэгвэл мэдрэлийн эсийн тоо одоо цөөрсөн одоо би ерөнхийдөө баг дуусцсан биш үздэг гэсэн бас ойлголтыг авах хэрэгтэй. Яа тэгвэл хүн ерөнхийдөө бас ингээд амьдрж дээ, амьсгалж дээ, зүрх цохилж байна гэдэг маань одоо та хэрвээ амьдл байгаа бол таны эд эс бүхэн таны төлөө шинээр одоо үүсэж, хөгжиж, төрж байгаа. Тийм учраас тухайн төр үүсэж хөгж байгаа мэдрэлийн эс дээр ярихад мэдрэлийн эсийн үүсэл хөгжлийг хэвийн хэмжээнд нь тийм ээ цохих шатанд нь хүрэхэд нь таны олцоо маш чухал учраас буцаад хэвийн байдалд орох болцооны байгаад байгаа. А эртний хувьд бол ерөөдөө бас өөрчлөгдөх боломжтой гэдэг байгаа тийм ээ. Тий, ер нь бол яг зарим сүлийн үеийн номнууд дээр бичиж байгаа л та хэрвээ ингээд архины шалтгаантай илэгний, зүрхний, бөөрний энэ өөрчлөлтүүд бол архиа хэрэгжлэхээ байгаад бүр нэгч тусад арх уухгүй байгаад ингээд 5-10 жил болоход бол зарим тохиолдолд бүрэн 100% сэргэнэ, зарим тохиолдолд 70-80% сэргэнэ гэж ингэж ойлгодог. Тэгэхээр одоо би нэгэнт одоо миний илэг муудсан, зүрх бөөр муудсан, одоо найдваргүй гэж бодож болохгүй.
нэг сайн тал нь вирусын гаралтай энэ төр бол өөрөлтөө. Гэтэл одоо вирусын ч сусдгаад бас хэвэн байдал байж болгоно. Ялангуяа ийлэг бол их сайн нөхөнд үйлждэг эрэгтэн. Арх ууга 5 жил болсны дараа арх ухаа байгаад 5 жил болсны дараа ийлэг бол яг эргээд одоо буцаад хэвэндээ ор болцоо та гэж ингэж үздэг байна. Эний эргээд үүс манай йогийн багс энэ дэр гоё. Тэгэл саяны энэ одоо бүсгүй ярьж байгаагаар бол тэр хүн бол тэр архинаас гарах гэж маш их үтсэн байна л та тий. Одоо лам дээр очлоо, бөө дээр очлоо, амжилгийн хэрэгтэй тий. Бараг бүр эспиралц гэсэн тавиллаа гэж шүү дээ тий. Тий. Тэгэхээр яагаад тэр зүйл болохгүй байна? Тий. Яагаад энэ хүн өөрөө тэр архинаас одоо ингээд татгалцгий гэсэн мөртлөө чадахгүй байна гэхээр энэ хүн бол тэр зуршил буюу тэр одоо муу юмд өөрийгөө ингээд баригдсан байна гэсэн үг юм шүү дээ тий. За ингээд энэ яагаад баригдаад энээсээ гарч чадахгүй тэр хүч тэнхээ хүрэхгүй нэ гэдэг нь тэр энерги буюу энэ хүний амьдрах их хүч нь хүрэлцэхгүй байх гэсэн. А тэгэд энэ хүн яг тэр энергийн дутагдал бүрэн дүүрэн очиад байгаа байхгүй. Тэгэхээр йог бясалгал гэдэг яг юу гэж хэлээд байхаар тэр энергийг яаж нөхөж авах юм бэ? Энергийг нөхөж аа гэдэг нь надад сая бол би бол ойлготой харьцаанаас өгөхөж авах юм байна гэж ойлголоо. А ер нь тэр энэ хүн ганцаараа байгаад юм уу эхнэрэн зүтгэхэд бол дийлэхгүй шүү дээ. Тэгэхээр энэ хүн заавалчгүй дэмжлэг авах хэрэгтэй. Жишээ нь эмнэлэгт очих хэрэгтэй, сэтгэл зүйн зөвлөгөө авах хэрэгтэй, йог бясалгалд суух гэм шийдвэр өөрөө гаргах хэрэгтэй. Тэ? Тэгжээч тэр хүн эндээс гарах нөхцөл нь бүрээ. Тэг. Архинаас тэр гаргах гэж ярьдаг спирал, им сая бүдэнгийн нэг хэлсэн байгаа даахгүй. Эдмэр эдгээр маань ерөөхдөө архинаас гаргах юм шиг болж үсэд биш байгаа гэдэг. Зөвхөн тэр бие махбодд үүссэн эмгэх рефлексийг эми аргаар дарж байгаа нөхцөлд сэтгэл засал давхар явагдчихэж энэ одоо эмчилгээний асуудал нь шийдэгдэв. За тэгтэл тэр нөгөө тэр өрмөц эмчилгээд гэдэг эми аргыг буруу хэрэглэдэг. Тийм. Аа буруу хэрэглэдэг. Дээрэс нь энийг ч ерөөхдөө яг мэрэгжлийн сэтгэл наркологийн эмчлэрийн зөвлөгөө мэдээллийн дор хяналтанд дор хэрэглэх ёстой байтал ханас чамаагүй ингээд аваад тий мэрэгжлийн бус хүн спирал тавиад ийм зөвлөд зарим нэг хүмүүс чинь энэ нэмийг уухаар аюул тийм тайван унтаад байдаг гэд нойргүй хүмүүс хүртэл ингэж аваад хэрэгжилжсэн тохиолдлууд байдаг. Таны хүн бол одоо бүр сүүн хэрэглэсэн юм шүү дээ тий. Тийм. Таны тохиолдолд гэдэг нь хоолонд нь буур хийж өгөөд ингэж ямар тийм чи тэр нэг найрлаган тэр нь алдагдаад аа тэгээд сая бясалгалын маш ярьж байгаа л да ягаад спирал хэглээд ягаад юм хэрэглээд нөлөөлөхгүй юм гэдэг маань эдгэр хүчнүүдээс нөгөө холбоотой шүү дээ. Тийм. Тухайн хүнийхээ одоо бүрэн хорлогын тайлгуулж гэдэг юм зөв өмнө хийгээгүй учраас үрд өнгөхгүй байгаа. Тийм за төрөний тохиолдолд тэ нөгөө эмийг тарагтай таган дотор зуурж гэж хэлдэг байна шүү тийм ээ. Түл яг архны асуудалтай буюу тэр этилэсбэртэй хамааралд орцсон хүмүүс бол дараах тийм хоолоодог бас нэг тийм хоригддаг хоолонд байдаг. Хамгийн наад зах нь цахан гэхэд эсгэлэн жимс тараг айрг тийм ээ. Тэгтэл нөгөө нэг дисэлфрам чи нөгөө тарагтай найрагдаад ингээ тийм ээ ямар нэгэн байдлаар эмийн үйлчлэгээ судалсан байх бас өндөр маргалтай. Тэгэхээр ингээдээ бол хүмүүс энэ хэрэгжилж байгаа зүйлсээ эмчийн нарийн мэдлийн эмчийн хяналт мэдээлэл зөвлөгөөнд дөр хэрэглэхгүй байгаатайгаас үүдээд хүмүүсийн донд ахин дондох ахинаас гаргах эмчилгээ гэж буруу мэдээлэл очоод эмчилгээний хувьд гэсэн бас ингэдэг буруу механизм үүсээд ингэж байгаа тал байна. А тэр ирч хүч гэж ингэж ярьж байгаа л та. Тэгэл йог бясалгал гэдээ яриад эхлэнгүүт ямар нэгэн шашинтай холбоод юм уу? А ямар нэгэн тийм мухар сүсэг өө энэ бол тийм гэсэн юм ойлголтод гатур маш их байгаа байхгүй юу? Тэгвэл тэр ирч хүчийг яг яаж авдığım гэсэн чинь яах вэ гэхээр хүн унтаж авч байгаа. Аа мөн энэ хоол унтнаас авч байгаа. Аа яг тийм. Тийм. Аа тэгээд ер нь энэ одоо энэ агаар байна. Энэ амьсгалах энэ үчнээс авна. Тэгээд эрэг сэтгэлийн төлөв байдлаас авна. Ийм голдуу энэ тэр ирч хүчийг авах тийм. Одоо аргууд байна л да. Тэгвэл одоо би энэ эмгтээд зүгээр одоо өөр өөр зөвлөгөө өгье гэх юм бол үгүй бил. Ямар ч юм йог бясалгалд суунаа чи тэр юм юм хэлдмэрт гэж л бити хэлээрээ. Тэгээ ямар нэгэн байдлаар харгалж байгаа л тэнд аваач байдах. Тэгээд тэр дараах үйл ажиллагаа нь бол тэр тусламжийг авуулах. Бид үс энэ тусламж авуулахгүй байгаад байгаа хгүй. Зүгээр л өөрөө болгочих гол. Энэ хүн бол өөрөө үздэг шүү дээ. Архинаас гарахчих гэнэ. Тэгээд энэ хүний нэг хүний чи нэр хүрэхгүй нөгөө архичийн хүний чи нэр хүрэхгүй шүү дээ. Тэ мэ? Тэр мэрэгжлийн байгууллагад хандаа. Мэргэжлийн байгууллагад хандхгүй байгаа шалтгаан нь болохоор энэ өвчний өөрийнх нь нөгөө шинж тэмдгүүдийн нэгдэн үүсгэсэн гэдэг юм байна. Би хизээч архич юм биш. Тэрийг л харгалж л аваач гэсэн. Мэргэжлийн хүндэл гарт нь хатгуулахгүй бол энэ бол ерөөсөө
бид хэд ингээд ярилцаад ингээд шийдчихдэг зүйл биш байхгүй. Яагаад гэвэл тэр цааталт нь нөгөө хүнд чинь ямар ч тийм хөдөл зүгээр нэг нүд гар хөдлөх тийм нэг зүгээр нэг амьд байх л энергийн тийм хүрэлцээ байна шүү дээ. Тэгэхээс биш өөрийгөө засах тэгээ цаашаа энэ эрүүл болох ч юм уу ийм би одоо ямар ч одоо шатхуун төгш одоо тийм байхгүй байна. Тэгээ бид нар ойлгож байгаа. Тэгээ хоёр дахь нөгөө хүмүүс маань өөртөө өвчтөө би архичнд хөлөө зүшрэхгүй байна. Аны энэ архич одоо юу тийм донтолтын энэ одоо юу архина хамаард болсон хүмүүс хувьд бол бүгд дээр өөртөө хийм гэж үзэн. А хоёр дахь би сая хэлсэн нэг зан төрхөө өөрчлөлтөнд орсон байдаг. Бусдад бол өөртөө их их хэл маань алдарсан байдаг. Хардаг сэрдэж байдаг. Аавтайгаа ирж хөвцсөн ингээ яагаад аавч авч ирсэн гэхээр архинаас гарах гэж байгаа юм гээд. Уг нь тийм биш аав хүүхдээ хайртай л байхгүй чи гой олцоо эрүүл болоо сайн болоо гэдэг. Тэр ээж нь тэр хүнийг одоо юу гэх юм алхаж орж ирэх байхгүй аврах гал орж ирж байгаа байхгүй. Тэгэхээр энэ ихтгэлэн байхгүй архинаас гарах гэдэг ингээд ээжээсээ илүү архиг нэг тавиад байгаа хүмүүс яагаад гэм те яг юм. Тэгэхээр бид нар энийг хөлөө зөвшөөрлөн гэдэг юм аа нөгөө мэрэглийн хүмүүс хийхгүй нөгөө ар хэрүү дур мэдээд хэлсэн шүү дээ нөгөө ламдаар очдог одоо тэр өтөө хүмүүс толгой тэн дээр хүн дээр гэдэг дур мэдэж нэг юм авч өгөөд юу нь мэдхгүй хооланд бүр хоргил цаа имч хэлдэж шүү дээ мэрэглийн имч хоргилдог тэр эсгэлэн таараг хооланд нь үлтийгээд өгж шүү дээ тэгэхээр айгүй ийм буруу ташаам суяа уучраас тухайн хүмүүс энэ дээр бүр ингээд аа яг би тэр имчийг хэрэгжилчихсэн аа би ламдаар очижсэн гэдэг тэгэхээр бид альба зүйлийг явахаар яг мэрэглийн хүмүүст нь л хандаж альба зүйлийг хөлөөнд зөвшөөр ойлгуулж ухааруулсан ч хол байгаа тоххой. Тэр мессежийг л одоо ай мессежийг бид нэр өөрсдөө л ингээд өөх гэж хичээгээд идэг гэсэн хүмүүс нөгөө одоо сайнаас цогтой саар л өнгөд биш үү? Яг энтэй адилхан сайнний хүн бол үед өөрөө өөрөө хөлөөнд зөвшөөрөхгүй л байгаа даа. Өөрөө өөрөө хөсөхгүй л байгаа даа. Одоо архи хүчээр ингээд удаан хугацаагаар явсан хүн би эрэхтнийхээ ямар гэмтэлтэй байгааг мэдгүй бодох шээ тийм ээ. Тэгээ ер нь үгүй л да. Хэрэвсэ ойлголтын зөв болох хэрэгтэй. Энэ архитал архаа архицэн архины хамгаалалтаа байна гэдэг чинь бие махбодын төдөө сэтгэлийн маш хүнд өвчин байхгүй. Гэтэл энэ нь өөрөө ч өвчин гэж ойлгодгоо, архигийнх нь ч өвчин гэж ойлгодгоо. Архинд л муу гэдэг. Өөр өвчин өвчин дээр зөвхөн бие махбодын өвчин биш. Бие махбодын өвчингөө сайхан эмээр ингэж имжилж болно шүү дээ. Сэтгэлийн өвчин гэдэг чинь сэтгэлээсээ барьж хүлж одоо эмээр имжилж чадахгүй учраас тэрэнд нь нөлөөлөх юм арга зам бол одоо их Хүмүүсийн донд нөгөө нэг одоо би жишээлбэл 10 жил уучлаа гэдэг. Одоо ч гэсэн миний элэг байхгүй болсон байгаа гэжээд л элэг бас тийм ээ алаа тасаад хэмжээ хэвэндээ юм эсвэл элэг өөглцсөн байдаг. Тэнгүүд өө би гайгүй юм байна гэсэн юм буруу ойлголтууд байдаг. Тэгвэл эн чинь юм бидээ хамгийн түрүүнд энэ нөгөө итгэл эсвэл чи мэдрэлийн шат нөлөөлдөг гэдэг нь батлагдсан шүү дээ. Тийм ээ энэ нөгөө согтлолтын зэрэгээр юм хэрэгтэй батлагдаад байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ мэдрэлийн эсвэл чууд нөлөөлж байгаа учраас тэр сэтгцийн мэдрэлийн өвчин гэдэг нь хөлөө зөвшөөрөх хоёрт нь хүмүүсийн дүндийн буруу ойлголт өгдөг. Би нэг уухгүй бол нэг хоёр жилч уудаггүй гэдэг аа. Тэр бол архины асуудалтай хүн биш ээ гэсэн ойлголт биш. Та нэг уухдаа амь насандаа аюул учиртал энийг уугаад байгаа бол та асуудалтай хүн гэдгийг бас хөлөө зөвшөөр ойлгох хэрэгтэй байдаг. Энийг бол хүмүүс мэдээд байгаа байхгүй одоо илэг гимтдэг, ходоод ингэдэг, марааш нөр уулахч очирдаг гэдэг А гисэн гисэн мэдсэн хэрнээ өөртөө ингээд уугаад байгаа. Яалч юу энэ нэг асуудал өөртөө. А хоёр дахь нь монголчууд аягүй нэр төр аягүй хайртай. Би архичсан биш. Би ажлаа хийгээл ингээд цэнцэн. Одоо цагаан цагаан зангаатай гэж ярьдаг тийм ээ. Нэр уугара яс уугар гэдэг. Нэг ийм гэр бүлийн сая хэлдэж штэ ингээд архи уусан гэдэг гэр бүл нэр цэвэрхэн авч яваад идэг гэж. Ингээд явсаар хагаад нөгөө хүмүүс нөгөө хүн нэрээ тогцоод өгсөөр яваад ингээд цаана архич гэдэг асуудал яваад байгаа. Хоёр дахь нь одоо нөгөө монголчны гарт өргөс орчгоо ёо ёо өргөс орчлоо гэдээ авдаг. А гэтэл тэр хүн сая эмчнэр гэж энэ бие махбод нөгөө өвдөлт сайн байхгүй учраас мэдхгүй байгаа гэдэг. Энэ бол сэтгцэн өвчин. Сая эмч мань хэлээ нөгөө энэ яг та дэд мэдлийн үйл ажиллагаа гэмтэж идэг, явсаар явсан тэнэгэлд орлог өвчин гэдэг. Гэтэл өнөөдөр бид бүөрийг тавьж байгаа тийм үү, тийм ээ. А зүрхийг сулгачж байна, илхийг өгдөг нэг 70-120 сая хэрнэг сулгачж байна. Одоо хиймэл тэгвэл орлуулад донор тавьж болж байна, тийм ээ. Гэтэл одоо сэтгэл зүйн одоо бидний уурах тархийг бол орлуул тавьсан тийм юм бол байхгүй шүү дээ дэлхийн. Тэгэхээр одоо хүмүүс мань анзаарах хэрэгтэй. Би ингээд гэмтээд байгаа юм байна. Толгой уурах тарх сэтгэц зан үйл өөрчлөлтөнд ороод байна. Тэр бүх үчир хэлэл тэр сая хэлж байгаа тэр чааш таалны цаан гэдэг шиг гэр оронд явж байгаа. А нэг хэсэг нь тэрийг ингээд өмөрч яадаг, нэг хэсэг нь өөхшүүлж байна шүү дээ, тийм ээ. Нэг хэсэг нь өвчн гэдгийг мэдгээд а нэг хэсэг нь болохоор юу гэдэг нь а зүгээрээ хэвэн хэвэн хамгийн том алдаа нэг ирээд хүмүүс ингээд нөгөө мэрэгжлийн болох хүмүүс цаашаа хэлж байгаа мэдрэлийн юм чимээ дотрын юмчтэй танд өгнө гоодаг. Автийн хүн дур мэдээ дэмжлэг хийдэг, хорлог тайлдаг. Хорлог тайлал гоё тэгээ цаашаа явт. Гэтэл эсвэлгээрээ нөгөө мэрэглийн одоо тэр наркологийн эмчнэр одоо тэр дотрийн хүмүүс мэрэглийн хүмүүст очихгүй байгаа учраас энэ хүмүүсийн одоо өвчин улам цаашаа даамжраад цаашаа яваад байна. Хоёрдугаар энэ өвчнөө сая аягүй хөлөө зөвшөөрөх нь л хамгийн чухал. Альва зөвлөлтөө нүур толох. Тэгжиж арга зам олдож байгаа юм. Тэгэхгүйгээр бид нэр яг үнэндээ ингээд нөгөө яриад яриад амарч амарч тах. Тэгэд энэ эмчилгээний хугацаа бас одоо чиний бүр ингээд одоо саяны үнийг эмлэх төвтүүлээ гэж бодъё л дээ. Тэг юм бол энэ мэдээж эхлээд хортлог тайлж байгаа шүү дээ. Тэгээд дараа нь нөгөө саяны ярьдаг энэ нуруу өгцлэх энэ бясалгал энерги гэдэг зүйлийг ярьнуу гэхээс биш. Яг хортлогтой хүнд бол энийг мянга яриад нэмэр байхгүй шүү дээ.
тийм биз дээ. Тэгэхээр дадал зуршлаг үүсгэхийн тулд одоо 7-нд хамгийн сүүлийн судалгаа байна. Одоор 60 хоногж хүний дадал зуршлаг өөрчлөгднө гэдэг одоо сая шинэ судалгаа гараад ирсэн байна. Гэтэл манай эмчүүд яаж нэг хэрэг 5 хоног, 10 хоног, 10 хоногийн 4 өдөр намралтын өдөр нэг 5 хоног ерсэн гац. Тийм. Гэтэл хурцаар багтаад байна гэдэг чинь тэр. Тэгээд ингэ тэр OP team ажилтай, ийм ажилтай гэдэг ингээд болтгоо. Шаардлагатай юм байлаа. Тэгэхээр нэг удаа тасралтлаа уусан архиг эрүүл бэлэг 10-14 хоногийн дараа гаргадаг гэдэг байгаа тийм. Та нэг өдөр уучаад магаш шараа архиар тайлж гэнэ үү? Тийм бол хараат байдал. За, нэг өдөр уухаараа 14 хоногийн дотор дараа дахиад тавууж гэнэ үү? А та нэг уухаараа бусдын амгалан тайван байдлыг алдагдуудалтаа ууж гэнэ үү? Гэх мэт ийм хамрал юу хам юу критериуд байна л да. Хэрэг эдгэрийн айл нэг юм ч юм уу эдгэр ингээ илэржил байх юм бол ар гэрийнх нь өрхийн эрүүл мэндийн төвдөр эхлэх тавьчих хэвээр байна. Эрсдлийн 1 2 дугаар зэрэгтэй байх юм бол өрхийн эмчийн хэмжээнд таны мэдхэн сэтгэл зүйн нөгөө хорлох тайлх амжилтгаанууд хийгдэнэ. А эрсдлийн 3 4 дугаар зэрэг рүү ороод ирэх юм бол заавал нарийн мэрэгжлийн эмчийн хяналт зөвлөгөө эмчилгээ шаардлагатай гэж үздэг байгаа. Энэ маань ерөнхийдөө ингээ цаг алдаад бүр ингээ хараат байдлын үеэс ингээ цаашлаад тэг архашинд намждаг өвччин 2-3 дугаар үе шат руу ороод ирэхээрээ эмчит хандаад байгаа нь бас жоохон юм нэгэлтэй. За хоёрт нь саяныг тохиолдлуудад одоо яг ямар харах хэмжээ авах вэ гэж юм тийм ээ. За эмнэлгийн байгууллагад ирэх юм бол хамгийн түрүү нэг нүрт хорлох тайлх ажилтгийг хийгдэнэ. За хорлох тайл нь хэрэг хүмүүс бас буруу ойлгодог. Зөвхөн л шингэн залгаалахаар болно л гэж боддог. Тэгвэл итгэлийн спирт маань ерөөхдөө хүний биед байгаа Б-ийн төрлийн витамин тэр дундаа Б-ийн төрлийн витаминыг маш хурдан задлаад биеэс гадагшлуулаад ирэхээр ахны асуудалтай хүмүүс голдуу Б-ийн төрлийн витамин дутагдалд орсон байдаг. Энэ мэдчлэнгээр ахны хорлох тайлах, ахны хорлох тайлах эмчилгээ нь стандарт гэж байдаг. Яг энэ стандартын дагуу эмчилгээ хийгдэх хэрэгтэй. Стандартын дагуу эмчилгээ хийгдээд явахад итгэл цусан дахь итгэлийн спирт гадагшт нь хоёрт нь энэ төв мэдрэлийн систем таашаад амрах хэрэгтэй. Энэ үед нь нөгөө сэтгэл заслууд хийгдэнэ. Нөгөө тань мэдхэн сэтгэл засал тий, зан үйлийн сэтгэл засал өөрөлдөл нөгөө сэтгэл зүйд хийгдэж эхлэх гэсэн. За, стандартандаа бол архин донд хувьчныг бол 21-35 хоног сэтгэл зүйн эмчилгээ хийгднэ гэсэн байдаг. За, энэ бол бас өрөөсгөл хийгдэж байгаа Монголд. А, ерөнхийдөө манай эмнэлэг бол 21 хоногийн эмчилгээнд бас хийгдэж эхэлсэн байгаа. Энэ бол энэ яг стандартаар явхад бол маш үр дүнтэй байгаа нь хаагдж байгаа. За, хоёрт нь эмчилгээнаас гараад яах вэ? Тэгэхээр энэ нэгд хараат байдалд орсон хүн архив амсахгүйгээр 2-3 жил болохыг ахин донд хувьчны эдгэрлийн дүнгийн нэр ав шатанда гэж явдаг. А 3-5 шат гэхээр дүнгийн эдгэрч байгаа хүн эдгэрч шатанда орсон гэдэг ийм байдлаар явдаг буюу эмчилгээ бол маш урт хугацаанд явагддаг гэсэн ойлголт байгаа. Тэгэхээр эмнэлгээс гарангуйтаа юурсо харьяа дүүргийнхаа сэтгэл наркологийн эмч рүү хяналт нь байх ёстой. 2-3 жил хамгийн наазах нь. А хажуугаар нь бацуулах эмчилгээ гэдэг маш олон төрлийн эмчилгээнүүд байгаа. Одоо бүлэг, цуглаан, уулзалт тий. Энэ болгоноодод ерөнхийдөө хамрагдах ёстой байдаг. За тийм учраас яг одоо саяны тохиолдолд бол эмнэлэг төвчин нөхцөл бол бид нар хорлох тайлх хэмжлэгээ болон сэтгцийн байдлыг тогтржуулаад ямар нэгэн юм зүйлийг хүлээж авахд бэлэн болгоод сэтгэл зүйл хийгдээд ингэж гардаг байгаа. Ингээл одоо шартлаа шараа тайллаа архиа тайлна гэж ярьдаг шартлын олон дүрл байгаад байгаа гэдэг тийм. Тэгэхээр манай яг мэрэгжлийн хэмжээнд дээр яг энэ шартлалт яаж тайлдаг юм бэ та нарын дээр? Ер нь бол яг шар тайлах уу, шартлах гэж яг юу гэдэг юм бэ? Шар тийм. Энэ маань ерөөхдөө нөгөө итгэлийн спирт хүний цуснд ороход ацетилдэг гэдэг регенераса гэдэг бодисын хагас задралын бүтээгдэхүүн буюу ацетилдэг гэдэг гэсэн юм бодис үүсдэг. Энэ маань ерөөхдөө маш хоруу чанар өндөртөө өөрөлдөл шартлалт гэдэг маань энэ бодис солилцооны завсрын бүтээгдэхүүнээс үүсэлтэй өгж байгаа бие махбодын хариу урвал юм байна. Тэгэхээр энэ шартлалтыг тайлна гэсэн асуудал бол ерөөхдөө бас шинжлэх ухааны талаас бол байхгүй. А тэр шартлалт гэдэг маань зөвхөн тэр бодис солилцооны завсрын бүтээгдэхүүний хоруу чанарын нөлөөлөөс үүсэж байгаа бие махбодын хариу урвал учраас шартлалтыг тайлна гэдэг маань гэсэн тийм ойлголт бол байхгүй. Тэр дундаа ахаар тайлна гэж. Тийм. Шартлалт тайлна гэдэг шүү дээ. Тайлах эмчилгээ гэж ерөөхдөө бас байхгүй тийм. Тэр дундаа архиар тайлна гэдэг маань яг үгүй. Итгэл спирт чи өөрөө мансуулах төрлийн бодис тийм ээ. Богино хугацаанд тэр өвчний шинж тэмдгүүд дарангуулад хэсэг хугацааны дараа тухайн үед байсан шинж тэмдгийг хоёр дахин эксгээд ингэ гаргаад ирдэг ийм л хариу урвал байдаг. Хөлс гарч ийн гэдэг чинь тэгвэл бас. А тийм. Юу нь бол итгэл спирт хүний цуснд ороод ирэхээр гурван замаар гадагшлна гэдэг ааштай. Хөлс өөр амьсгалаар өтгөн шингэл гадагшлна. Тэгэхээр хөрс гадагшл маань гадагшж чинь гэдэг маань ерөөхдөө нэгд агсан байсан судсууд тэлж байгаа. Дээрэс нь итгэл спирт гадагшлж байгаагийн бас
жишээ. А дээрэс нь хөрс хит их удаан гараад ирэхээр нөгөө гарах минералуудын алдагдал ороод ирэхээр бусад дараагийн нөгөө шүрмэс татах ч юм уу тийм байдлын хүндрэлүүд бас илэрдэг учраас бас хөрс гарахыг бол одоо нэг талаараа зөв эсвэл буруу гэж бас хэлж болохгүй. Эмийн үйлчлэгээр ямарсан байдлаар шаардлагатай байдаг. Тэгээд шаардлага нь өөрөө нөгөө мансуур болох төрлийн бодис шүү дээ. Тэгээд тэр нь дутагтаад ирэхээр хүний бие махбод ч одоо өвдөн одоо тэрийг нэхин эвгүй байдал. Тэгээд архиа уунгууд ч нөгөө мансууралд нүргэлжлэл ингээ явж байгаа гэхэд хүмүүс одоо шаардлагатай гэж ойлгоод байна. Тэгээд буцаад одоо согтож байгаагаа л одоо хэрвээ тэгэл дахиад архи нь гарах юм бол дахиад шаардна шүү. Тэгээд сүүлийн үед ерөнхийдөө бас сэтгэлслийн аюул олон тийм хавсарсан аргууд дэмжлэгийн нэвтрээд ороод ирсэн байгаа. Монголд бол 94 оноос хойш Минсота загварын сэтгэлслийн аргыг хэрэгжилж эхэлсэн байсан, хэрэгждэг байсан. Одоо тэгэл сүүлийн ингээд улс орнуудад дондох эмгийг, ахин дондох эмгийг ингээд ямар аргаар илүү үр дүнтэй арга хэрэглээд байгаа юм бэ гэнгээ ингээд судлаад үзэхээр Минсота загварын сэтгэлслийн аргыг хандлагаар ангаах уу гэсэн ийм шин загварын сэтгэлслийн аргатай хослуулж хэрэгжилж байгаа нь бүр 80-90% үр дүнтэй арга хэмжлэгийг бол Монгол хийгдээд эхэлсэн. Энэ дээр нэмэгдээд Монгол хүний сэтгэл санаа, бие физиологийн онцлогт тохирсон арга буюу йог сэтгэлийн аргыг ингээд хавсарсан ингээд гурван аргаар эмчилж байгаа нь одоо эмчлээд үр дүнгээ өгөөд эхэлсэн юм бас нэмжлэгнүүд аргууд ороод ирсэн байж байгаа. Ангаах ухаан нь йог бичлэлтэйгээ хамтарсан тэгээд ийм хөтөлбөр хэрэгжээд одоо цаашаа ингээд явж байгаа. Тэгэхээр энэ үр дүнтэй холбоотой бид нэг жил ингээд явхад энэ одоогийн байдлаар бид 110-аад хүнийг ингээд гаргасан. Одоо юу гэдэг нь эмчлүүл бид өөрчлөлсөн байгаа юм. Энэ 21 хоногийн эмчилгээнд. Гэтэл энэс одоо бид нэ гараад бас үр дүнгээ хараад эгийг холбоо тогтоогоод хэд тагсан байна, хэд нь хальтсан байна гэж үзэхэд бол ер нь бол бид нар бол одоо юу гэдэг нь бараг 96% одоо ийм эдгэрэлттэй нэг жилийн хугацаанд л явж байгаа. Энэ бол маш том үр дүн харагдаж байгаа. Тэгэхээр энэ бидний хандлагаар ангаах энэ яг услах бүх зүйлүүд бол хавсраад ингээ явах юм бол айгүй их үр дүнтэй байна. Энэ тоотлтын салбарт ялангуяа манай археологийн эмчлэг дээр бол үр дүнгээ өгч байгаа гэдэг бид харж байгаа, үзэж байна. Энэ удаад бид нэр ахтлт болон ахтлаас хэрхэн сэргийлэх талаарх ярилцлага өрнүүллээ. За мөн ахны хамааралтай хүмүүст шинэ эмчилгээний технологи болон шинэ эмчилгээний талаарх мэдээлэл хүргэлээ. За анхаарал хандуулсан баярлалаа. Энд хүрэлцэн ирсэн та бүхэнд баярлалаа. Баяртай. Баярлалаа.